За, сайн байцгаана уу манайхаа, өнөөдөр би Stand Up тэгээд юу тоглоно гэвэл хэдүүлээ өнөөдөр Roblox тоглоно. Хамгийн том. Гэхдээ энэ ер нь арал гэж харахад эхлээд их харагддаг шүү. Яг харахад яг арал байдаг. Бид нар анзаардаг. За, Roblox дээр ямар тоглоом тоглохыг та комментэнд доор бичээрэй. Бас Stand Up тоглож болно. Тэгээд би баага тоглож болно шүү. За, юу тоглох гэвэл Ингээд хандаад ингээд бас тэгээд гайхаж байсан. Тэгээд нөгөө шүдээ авах гэж байгаа. Төлөө алийг тоглох вэ? Тэгээ Монгол тоглоом тоглоод үү? Энэ өндөр хөрсөнд баяртай. Ямар ч байсан тусгай улсад эх давсан зүйлээ. Тэгэхээр зүйлсээ сонгоо олцуулсан. Баярлалаа. За, баярлалаа. Монгол Боловсрол телевиз Тол Монголын саятанд нэвтрүүлэг өнөөдөр Тофор Отгонбаатар 3 сая төгрөг байна. За, Отгонбаатарт ахин баяр хүргэе. За, зориг дуу манайхаа. Шилэн залуучуудтай, шилэн орцогчтой уулзацгаая. Түр баяртай. За, би тэгвэл зүгээр эсэг алдсан. Группт нь орсон байгаа. За, миний урд одоо хэн ч яваад байгаа бөөмэд. Э, та нарын юм суух ингэж бодож байгаа. Гэхдээ би буцаа энэ дээр явцнаа. Найдаа манайхаа гоё гоё. Арай жоохон багасгаарай. Энэ бүхэндээ гэхэд би танд ордон Тэрнийг олж үргэлжлүүлэх саналтай байна. За, энэний эзнийг яаж шийдэх вэ? Владимир, бид хүлээж байна шүү. Александр Васильевич байна уу? Энд байна. Та надад хэрэгтэй байсан юм. Ана, нааш хэрэгтэй. Александр Васильевич намайг Би ирж амжихгүй бол та миний эхнэрийг хүргээд өгөхгүй юу? Хөршийн хувьд гэж юм уу? Хэрвээ би амжихаар байвал. Энэ Ана Васильевна. За, захгүй гэнэ. Миний эхнэр. Бололтой. Яасан бэ? Яа. Энийг авсан та. Болтой. Васильевичийг энэ хаалгаар орж ирсэн хамгийн эхний хүнийг гүйцэтгэж шийтгэсэн юм байна. Тэдүүс арай. Та жижиг та та жижиг ороорой. Александр Васильевич байна уу? Ой, Александр Васильевич. Энэ Оо, бас гоё сэтгэл. Яс би юу явна. Александр Васильевич та болгоо Хэлснийг хийгээрэй. Хэний хэлснийг вэ? Александр Васильевич болгоно уу? Шийтгэл бол көцрийн мөрийг татсан. И манайхаа уучлаарай. Анхаараарай. Зайлшгүй. Тэлийн өндөр явжээ. Нөө нөө. Я манайхан чадахгүй бол зүгээр ингээд алчаарай. Тэгэхээр болно. Гэхдээ бүр энэ дээш гаралтай юм. За, манайхаа баяртай. Баян идэвхтэй зөвшөөрнө. Замаас навна Германы хоёр крейсер далайд гарсан байна. Цаг нь өдөр болгон сонирхолтой. Бид дайсны нутаг дээр байгаа шүү дээ. 100 гаруй мин тээвэрлээд явж байгаа. Нартай тогтол гэсэн одоо яг. Минутыг Mobizen Screen Recorder is a screen recorder app that can record any Android user's screen. Сануулъя, Минүүд усны мандлаас 7 метрээс доош байв. Усны гүн 80 метр. Тохиолсон шүү дээ. Гүн дутаад байна. 2 метр.